Бид Буддист. Нэвтрүүлгийн оролцогч автын инженер Д.Бухбат. Одоо шилжих юм бол би ингэж байна шүү дээ. Би одоо буддист хүн муу юм уу биш юм уу? Тэ? Уг нь бол би одоо өөрийгөө багаас ааваасаа өөгөөсөө эмээгээсээ судраас адис аваад ингээд байгаа болохтой зэрэг өөрийгөө би буддист гэж боддог байлаа. Тэгээд яагаад ингээд надад одоо би буддист муу юм уу биш юм уу гэдэг ингээд төөргөл гарсан ихтэй зэрэг буддийн бурхны шашин, буддийн гүн ухаан гэдэг чи юу судлаад байгаагаа мэдэхгүй болоод ирэхтэй зэрэг би энэ буддист муу юм уу? Буддист хүн ямар ах хэвтэй юм бэ гэж ингэж өөрт асуулт гарч ирд юм байна л да. Энэ тал дээр та ер нь юу гэж бодож байсан бэ? Танд ийм бодол төрж ирсэн үү? Тий, наад чинь төрж болох бодол шүү. Зүгээр ер нь буддист байхын тулд буддизмын гол ойлголтуудыг хүлээн зөвшөөрсөн байх гэдэг ойлголт л чухал байх. УХААН УИХ-ийн үр, хоосон чанар, бодийн сэтгэл гэх мэтчинглийн ийм одоо ойлголтуудыг та хэрвээ хүлээн зөвшөөрч байвал таныг буддист гэж хэлж болно гэсэн тийм бүр цензур байдаггүй сайн мэдэхгүй юм. Зүгээр ер нь тэгж хэлбэл илүү ойлгомжтой байна. Зүгээр ерөөсөө одоо ингээд санд асуулга явуулахаар монголчуудын 90% ч гэдэг 80% ч гэдэг би өөрийгөө буддист гэж хэлдэг юм. 95%. Яг үнэ хэлэхдээ тэрнийг буддист гэж хэлэхэд бас төвөгтэй. Зүгээр та өдрийн саяны хэлдэг шиг мөргөд залбирдаг, тагаасаар өнгөрөхтэй зэрэг намаа уншуулдаг энэ байдлыгаа хүмүүс ихэнхдээ буддист гэж ойлгож байгаа ийм хандлага давмуу гайлж байгаа. Тэр утгаар нь авч үзэх юм бол одоо болоход баг зүгээр сүүлчийнх нь арай тэр буддийн одоо тэр толгуур ойлголтуудыг хүлээн зөвшөөрч байгаа байдал нь бол буддист байх, буддийн шашинтан гэж хэлэх ч юм уу. Ийм утганд одоо дөхөө очих болов гэж бодогдмаар санагдаад байгаа юм да. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо та бол одоо 60 шахаж байгаа. Тэг 60 гарч байгаа хүн тийм ээ. Тэгэхээр тантай ингээд уулзаад буддийн шашны тухай ярих, буддист үзлийн тухай ярих, буддийн шашин тэр дотроо түүний онолын тухай ярих бол сонирхолтой байна л да. Яагаад гэхдээ зэрэг таны одоо залуу сайхан наснд бол шашин шүтлэг гэдэг чинь хориотой байлаа шүү дээ тийм ээ. Хориотой байлаа. Лавл одоо манай эмээ өвөө чинь жаста зургийнхаа арталд бурхнаа хийцэн миний охин энд ингээ мөргөөд яваараа энд одоо бурхан байгаа шүү гэж. Ингэж л одоо тэр бурхны үзлийг надад сургаж ирсэн л да. Таны тухайд одоо ер нь хэдий үеэс нь шашин шүтлэгтэй холбогдов. Тийм ээ. Тийм. Ер нь яг бурхны хажууд өссөн гэж хэлвэл одоо орих юм уу да тийм ээ. Бурхны хажууд одоо эцэг их маань бурхан шүтэж бурхнаа одоо далд юу болов шүтэж байсан тэрний хажууд байж байсан. Тэр утгаараа бидэнд бол илүү өөрөөлбөл энэ буддизмыг одоо нээлттэй цагт нь судлах тэр боломж бол тэр нөхцөл тэр үеэс үүссэн байж магадгүй юм шиг байгаа. Би одоо их сони юм санагддаг шүү дээ. Лодо дамбуган тунгалаг тамир гэдэг ормон дээр мэгзмийг хагас бичсэн байдیں۔ Хамгийн сүүлчийн лусан давгүй шавлаа сулбаан гэдгийг л орхиод л эхний одоо дөрвөн шатны бичсэн байдیں۔ Би тэрнээс одоо мэгзмийг хагас сонссон. Тэгээд энэ хагас сонссноо ээжтэй уншсан чинь сүүлчийнх нь ээж манад хэлж байгаа. Ингээд би нэг бүтэн мэгзэмтэй болсон байгаа юм. Тэгэхээр тэр одоо ямар утгаар ч юм зүгээр ер нь яг сонирхож л би одоо тэрнийг уншсан болов. Тэгээд яг манай ах дүү нарт манай нэг хөргөн ах аавын дүүгийнх нь нөхөр бараг ламших хүн байсан юм аа. Тэр хүний нөлөө их байсан да. Тэр ерөөсөө манай дирээд л одоо энэ бурхан шашны тухай өндөргөгийн тухай байнга ярина. Хажууд нь би одоо байнга сонсоостой байгаа шүү дээ. Гэхдээ одоо ингэж байна шүү. Өндөргөгээ ингэж хэлсэн байх шүү. Донтоор гэл манай аавын нэрийг хэлж байгаа юм. Ингэсэн байх шүү гэл ингээл яриад байна. Тэгээд яриад яагаад байна. Тэгээд яг өөрөө нэг тийм манай сумын дарга хүн байсан. Тэгээд сүүлдээ нөгөө төр шашин талаа юм харж яагаад тэгээд тэр сумын даргийнхаа ажлыг чөглөгээд голцууд тэр одоо ном юмаа л уншиж суудаг тийм хүн байсан. Тэгэл байсыг л манай дэрэгтэйгээ зэрэг энийг л яриад байна. Тэгээд тэндээс бас хагас сугас ч юм уу ойлголт төрсөн энэ төр явдал бол надад нөлөөлсөн байна. Тэгэхээр та чи ер нь аль нутаг лээ? Би энэ Төв аймгийн Алтан булаг гэж энэ ойрхон. Аав ээж нь ерөөсөө багын л энэ нутгийн хүн тий.
Өөрөөр энэ алтан булаг гэдэг чинь нөгөөх энэ хотодоо ойрхон болохтой зэрэг чинь одоо ухаан 8 дугаар багт ч одоо манай нутагт очиж гадаалж хөдөөлж салхинд гарч ингэж байсан гэнтергээд тэр тухай их сонин яриа юу байдгийг. Ухаан богдын таяг гэж манай тэр хөргөн ах дээр хадгалагдаж байсан таягийг аваагч маань сүлд энэ одоо 9 дугаар багт заларчглаа. Энэ таягийг одоо барьнаа. Барьяа чи намайг нэг зовчлаадах гэж хэлээ. Тэгээд би чой хамбатаар дагуулж очиод тэгээд 9 дугаар багтад бариулж байсан. Тийм л учир холбогдол байна л да. Таны одоо үндсэн мэргэжил яг ямар чиглэл, ямар мэргэжил? Би энэ техникийн мэргэжлийн хүн, цэргийн хүн. Энэ хөлийн хязгаарын цэрэгт 30 гаруй жил ажилласан. Залуудаа тарин уншиж уу? Ямар нэгэн тарин дайрагч юм. Залуудаа бол юм уншаагүй. Мэгзэм нэг téméгээр яаж яснаас ээж надад гүйцэж хэлснээс биш. Манай аав сони юм хэлдэг. Энэ 40 хэдэн оны цэргэлдээ. Энэ мэгзмийн чинь одоо цэргүүд орон тонохоо дараа уншиждаг байсан юм шүү дээ. Тэгэхээр тийм тэр төдийл байснаас биш үндсэндээ тийм байгаагүй. Хүн ер нь жоохон настай болох тусмаа буддийн одоо энэ юмыг жоохон үзэж харах нь цаг алдахгүй, харин жоохон шандал ихтэй үзэж хармаар юм биш үү? Тэгэхээр одоо та бид хоёрын энд ингээд уулзах боломжийг олгоод энэ ширээний ард хоёулаа зэрэгц суугаад би буддист муу юм уу? Бид буддист муу юм уу биш юм уу гэдэг ингээд ярилцах боломжийг олгож байгаа газар маань манай Жавзан дан Буддист төвлөлтөө тийм ээ. Манай Жавзан дан Буддист төвийн энэ сайхан буйны үйл ажиллагаанд хоёулаа л нэг багшийг зорж ирж энэ буйны зам мөрөөр орж буйны сатангууд болцоожээ. Сүүлийн үед л одоо далай багшийн олон буддистуудтай уулзж байгааг харахад тэр шинжлэх ухааны олон салбарынхантай уулзж байгааг харахад тэр бүхний одоо буддийн гүн ухааныг дэлхийн шинжлэх ухааны салбарыг их сайхан сонирхдог болжээ. Буддийн гүн ухааныг ер нь одоо бараг яг Монгол энтерт судлахаасаа илүү баруун дэлхийг судалдаг болчих. Буддийн гүн ухааны тэр суур ойлголтууд сэтгэлийн ариусалтай холбогдолтой тэр нарийн сургаалуудын хүмүүст өөрөөр хэлбэл одоо хүргээд жинхэнэ буддистууд тэнд бий болоод байх шиг. Харин хүн судлал тийм ээ. Хүн судлал чинь дотроо сэтгэл судлалтай. Сэтгэл судлалын дотроо мэдрэл судлалтай. Тийм ээ. Зөвхөн мэдрэлийн хэсгийг судлал. Хамтар судалж гин гэж л харагдаж байгаа юм. Далаад оны ихээр юм дундуур далай багш баруун эрдэмтэд хамтарсан эрдэм шинжилгээний хурал зохион байгуулалтыг гэсэн санал тавьсан юм гэдэг. Барууныхан ихээхэн тоомдэргүй хандаж та бидэнтэй юуны эрдэм шинжилгээний хурал хийх юм бол одоо шашнаасаа татгалзах хэрэг гарах байлгүй дээ гэх маягтай юм хэлсэн. Тэгээд хожим тэнд өөрөө далай багшд өөрөө очиж шүтэн барилдлагын холбогдлолтой илтгэл тавихад үнэхээр гайхсан, биширсэн байдаг. Тэгээд тэрнээс хойш барууныхан чинь хамтарсан эрдэм шинжилгээний хурал хийдэг болсон. Тэгээд байна. Одоо тэр хурлаа дандаа одоо энтхийн дарамсалаа гэдэг гямлай нурууны мохорт байж байгаа нэг жижигхэн хөгжил муутай тосгонд жил бүхэн өөрийнхөө зардлаар барууны эрдэмтэд ирээд далай багштай хамтарсан эрдэм шинжилгээний хурал хийгээд байдаг болчих. Тэр чинь одоо нэг юм хэлээд байна. Яг үнэндээ ингээ харахад бол шинжлэх ухааны салбарынхан одоо буддийн гүн ухаан, буддийн шинжлэх ухаан л болоод ингээ ойртдог болж байгаа нь бол их сайшаалтай харагдаад байгаа маа. Буддийн шинжлэх ухаан гэж та ер нь юуг онцолж хэлээд байна те? Таны бодлоор энэ буддийн шашны шинжлэх ухаан гэхлээр бараг одоо орчин үеийн хүмүүст бараг буухгүй баг. Тэгэхээр зүгээр шинжлэх ухаан гэдгийг хүмүүс нэг л одоо их айхтар хаалттай том одоо СЭДЭВ гэж ойлгодог. Шинжлэх ухаан гэдэг яг үнэн хэрэгтэй бол танин мэдэх мэдлэг гэсэн ойлголт. Энэ утгаараа бол буддийн шашны шинжлэх ухаан гэдэг ойлголт агуулгын хувьд ч байх ёстой. Тэгэхдээ 7-оос 8 дугаар зууны үед амьдарч байсан Шантидавагийн буддийн шашны шинжлэх ухаан ба ÜЗЭЛ онолын ХУРАНДАА гэсэн номыг бүтээжээ. Тэгэхээр буддийн шашны шинжлэх ухаан гэдэг ойлголт зөвхөн өнөөдрийн биш тэр аль 7-8 дугаар зууны үеийн ойлголт байж таарна. Ер нь яг Шантидавагийн тэр тийм 5-6 ном байдаг юм дэ. Тэрний хамгийн анхных нь монгол хэлээр орчуулж байгаа нь энэ болтой юм билээ. Тэгээ орчуулад одоо нийтийн хүртэл болгож байгаа тэрэнд одоо би хөлдөө их даган баясж байгаа энэ олон түмэн тэрнийг үздэг болоосоо залуучууд үзээсэн. Ер нь шашныг байна штэ. Шашныг өнөө цагийн залуучууд
шүтлэг гэхээсээ илүү зан суртахууны хэрэглээ болгож одоо ашиглах явдал их чухал болчиход байна. Хууль чухал уу? Чухал. Гэтэл одоо гэмт хэрэг хулгай хийх гэж байгаа хүн за эн чинь 76 дахь зүйлийн 2-оор шийдэх чинь би болий гэд болдгоо. Энэ чинь болохгүй зүйл. Ерөөс болохгүй зүйл гэсэн нэг тийм ойлголт толгойд нь бий болчихсон байж ижил болно гэхээс биш. Түүнээс биш авилга авах гэж байгаа дарга тэгж бодохгүй шүү дээ. Тэгвэл хэрвээ тэрний толгойд энэ одоо шашны зөв ойлголт байж байвал одоо сая одоо зөв явах хэрэгтэй юм шиг байна. Тэгээ ер нь бол одоо би буддист, бид буддист гэдэг ингээ ярихтаа зэрэг энэ буддист хүмүүсийн тоонд би өөрийгөө оруулаад байгаа юм. Тэгэхээр би яг хуу мэдээж одоо учир зүггүйгээр альва зүйлийн учир шалтгааныг мэдэхгүйгээр шүтгэл дэмий юм байна гэдгийг анзаарсан л да. Би юунд ингээ сүсгэлээ залбираад байгаа юм. Би юуны төлөө энэ өөрийгөө буддист гэж хэлээд байгаа юм бэ гэдгийг тайлахын тулд би одоо энэ жавсантай бүтгэгдүүхийн хичээлүүдэд нь яваад анхны одоо мэддэхүүнүүдийг олж авч байгаа юм л та. Тэгэхээр эндээс би юу олж авсан гэхээр за энэ буддийн шинжлэх ухаан гэдэг чинь хүний сэтгэл рүү ойрдог юм байна. Тэр хоосон чанар гэдэг чинь сэтгэл юм байна. Сэтгэлийг хүмүүжүүлж одоо биеийн эзэмдэг бол сэтгэлийн эзэмдэг гэсэн үг гэдэг тийм ээ. Тэгэхээр сэтгэл гэдэг чинь хоосон чанар юм байна. Хоосон чанарын онолыг буддийн гүн ухаан бол сайхан гэд тайлбарлаад өгчжээ. Буддийн ёс суртахууныг эзэмшээ тэрийг ойлгоод авсан хүн бол ёс суртахуун гэх чимийг мэдх юм аа гэж ингэж ойлгоод байгаа. Энэ зөв үү буруу юу? Энэ ийм юм. Шашинлэг байна гэдэг чинь таны яг саяны эхний хэллэг маш чухал зөв. Ялангуяа буддист байна гэдэг учир шалтгаанч байна гэсэн. Цаад өөрөний учир шалтгаан энэ цаадах бурхан багш хэлсэн юм шүү дээ. Миний шашныг ирээд үзээ. Тэгээ судлаад үзээ. Яг анхудаа бол яг алтыг яаж одоо шинжиж явдаг тэрэн шиг судлаж яж яв. Тэр тань таалагдахгүй байна. Ахгүй ч болно. Тэгэхээр тэрүүнийг судлаад үзэхдээ тэр учир шалтгаанч байна гэдэг талаас. Ер нь буддийн шинжлэх ухааныг их одоо тавьж хэлвэл учир шалтгаанч ухаан гэж хэлвэл зүгээр яхаа явцуурч яж магадгүй энэ учир шалтгаангүйгээр. Тэгээд энэ бурхан багш хүний одоо энэ темперамент гэдэг юу гэдэг вэ? Тэрүүнийг хоёр хуваасан байдаг. Хурц ухаантай хүн, арай мал ухаантай хүн. Тэгээд хурц ухаантай хүн бол эхлээд хоосон чанарын тухай ойлголт нь нэлээд төгс болж идэг юм байна. Тэрний дараагаар хоосон чанарын талаар анхны ойлголттой болсныхоо дараагаар сая бод сэтгэлийн талыг одоо ойлгож ихэдэг. Энэ чинь би гэдэг чинь үндсэнтэй юу ч биш юм байна. Би энэ ертөнцийн зүгээр өчүүхэн эдээс юм байна шүү дээ. Энэ бусдын одоо бусдад толгуурлаж л байж байгаа төдий юм байна. Тэгэхээр би бол бусдад туслах учиртай ийм одоо нэг байдгаал юм байна гэдгийг эхлээд ойлгочиход тэгээд дараагаар нь одоо бидний сэтгэл үүсдэг. Тэр жаахан молгодуу ухаантай гэдэг нь бол эхлээд тийм хүмүүсийг эхлээд бодийн сэтгэлд хөдөлдөг юм байна. Хөдөлсөөр байгаа яванда хоосон чанар. Тэгвэл ер нь яг буддийн гүн ухааны чинь эцсийн цаг гэх үү юу гэх хоосон чанар шүү дээ тийм ээ. Тэгсээр байгаа хоосон чанартай очдог гэсэн ийм юу байдаг. Тэгээд 70 багшин дээр юу гэж хэлсэн битээ тэр орчин үеийн 21-р зууны хүн болвол бүгд хурц ухаантнууд мөө. Тийм учраас одоо орчин үеийн хүмүүст бол одоо тэр учир шалтгаанч талаас нь ойлгуулах хэрэгтэй болохоос биш эхлээл залбираад бай, мөргөөд бай, итгээд бай гэж ингэж одоо хэлэх бол орчин үеийн хүн бол хүлээж авахгүй. Тийм учраас учир шалтгаантай таны хэлдэг тэр учир шалтгаанч гэдэг утга нь бол тэнд илүү төлхөө байгаа гэж ингэж хэлж байна. Аливаа зүйлийн нөлөөлөлгүйгээр аливаа зүйл нэг нөгөөгөөсөө заавал шүтэн барилгатай оршдгоо гэж. Хонь Эйнштейн одоо харьцангуй онол байна. Шүтэн барилгыг л хэлж байгаа юм. Оросын нэг зүүн бэлэгч хэлж байна. Бүх юм шудраг байдаг юм аа. Ганцгүй цаг хугацааны л асуудал байдаг. Үеийн үрийг хэлж байна. Тий, үеийн үр гэж саана байгаа юм шүү. Үеийн үр гэдэг чинь мөнх юм шүү. Арабын энэ юу орнуудаар бас цөөн орнуудаар явж ирсэн. Тэнд сэхэтнүүд нь учир шалтгааны үүднээс шашнаа их шүтж байна. Бидэнд хичээл заах гал орж ирж байгаа хүний одоо танилцуулга хийгээл одоо ийм эрдэмтэн, тийм доктор, профессор гэдэг ингээд янз юм. Арай багахан төвшний хүмүүс нэрэд нэг товчхон залбирал үйлдээл тэгээд номоо эхэлж байна. Дээшлэх тусмаа нөгөө залбирлынх нь хэмжээ одоо
далаас их юу болоод ингэж яаж. Гэтэл манай дээдсүүд маань өөрөөр шашингүй байх нь мод. Шашин бол магадгүй тэр мэдэн доотлын нөхдүүдийн шүтэх ёстой зүйл. Яг үнэн хэрэгтэй дээдсүүд энэ шашны талаар зөв ойлголттой болчих юм бол юун авилга. Авилга авч болохгүй, хулгай хийж болохгүй тухай харин Улсын их хурлын гишүүн одоо буддийн гүн ухаанд ингэж заасан юм аа гэдээ одоо бидэнд хэлжээвэл тэр одоо ухаан одоо энгийн ардуудад хүчтэй буунаад дээдсүүд маань бол ерөөсөө тэр тухай тэрнээс их хол. Дээдсэн суудлаа олохгүй бол доодс нь гүйдлээ олохгүй гэсэн энэ байдлыг болгоч одоо байдаг. Би заримдаа их хачийн боддیں۔ Ер нь бол бодлол хязгааргүй шүү дээ. Тийм хачийн боддیں۔ Энэ Монгол тамын орон болчих юм биш байгаа да. Данзаа ирвж хэлсэн юм гинлээ. Тамлаг нь тамтаггүй явдал чинь там байхгүй юу гэж. Одоо дээдс нь одоо энэ хулгай хийх авилга гэж юм тийм. Авилгач одоо хулгай шүү тийм. Тэгвэл ердийн хулгайч хүний хормоноос нэг 500 мянган цаасыг авчих юм бол тэр хүн хохир. Авилга авсан хүн бол 3 сая 500 хүнийхээ хармайг сольчихж байгаа шүү дээ. Тэр утгаараа бол хамгийн амжигтай хулгайч чинь тэр дээр байна. Энэ авилга авах нь битгээл эх орныхоо хэвлийг авах нь гэдэг бол тэр аимшиг гадныханд зуучилж хулгай гэдэг бол одоо юу гэж хэлэх вэ? Би зүгээр ер нь яг нь буддийн шашны шинжлэх ухаан гэдэг бол залуучуудын боловсралтай хүмүүсийн эхлээд судлаж хийвэл захих ийм зүйл юм шиг. Одоо хэрвээ манай удирдлагууд дээдс одоо тэр төрийн тэргүүн сууж байгаа хүмүүс энэ буддын шашныхаа сургаалыг уншаад судлаад ингээд жоохон ч гэсэн үзсэн байсан бол тэр хүн болж төлөвшөх юм л да. Хүн болоод төлөвшчин. Хүн болоод төлөвшөөд ёс суртахуунтай байх юм бол тэр хүн юу л гэж одоо эх орноо хөдөлтөх яалаа л гэж хүний карманаас сулгаа айхүү яалаа л гэж авилгал ах уу те. Энэ бол одоо ёс суртахуунтай бол ёс суртахуунгүй байгаагийн хэлбэр хүн болж төлөвшөөгөөг ингээд асар том алдагдал байгаа юм байна. Дээдсүүдийн хийж одоо зүгээр ер нь одоо хан бидний өнгөрүүлсэн 70 жилд хийж байгаагүй хэргийг дээдсүүд өнөөдөр хийдэг болж тийм үү? Тоотал дэр нь миний 70 жил сонсоогүй тийм аимшигтай одоо гэмтэргийг хийдэг болж тийм үү? Хүчнэлэг нь одоо тэр академик тажуудын эсрэг гэмтэрэг гэж юу болж байна? Хүний наймаал гэж юу болж байна? Тэр энэ чинь энэ нүуний чинь үеийн өрн цаана юу болох вэ гэдэг дэргэл там гэж хум юу байдгийг тамтаггүй удал гэсэн ийм санаал одоо төрөөд байгаа юм л да. Тэг ийм имийг хэлмээр юм шиг байна. Зүгээр учир шалтгаан таны зүгээр учир шалтгааны үүднээс гэдгийг ер нь тэр л ерөөсөө чухал. Тэг энэ чойрын талын одоо хон Ямсанбуу багшийн чинь одоо гол одоо бидэнд яаж байгаа юм нь чойрын тал шүү дээ. Ер нь Ямсанбуу багшийн энэ хичээлийг юу гэж буддийн шашныг нийгэмшүүлж байгаа л үйл явдал. Нийгэмд өөрөөр нийгмийг буддийн шашны суурьтай болгох. Өөрөөр ёс суртахууны суурьтай болгох. Нийгэм гэдэг маань хүн өөрөө тийм ээ. Хүнийг одоо өөрөө нийгмийн цүн биш үү? Тийм. Тэрнийг л юутай болгож байгаа ийм үед бол энэ их буянтай үйлдэл. Тэр та Ямсанбуу багшийн хичээлд яг хэдийн үеэс сууж эхэлсэн бэ? Би 2016 оноос сууж. Энэ сургалтанд суугаад одоо ямар ололт амжилт танд одоо нэмэгдсэн? Тэгээ энэ сургалтанд суугаад яасан. Тэр ер нь буддийн гүн ухааныг судлах хүн Ямсанбуу багшийн хичээл суухаасаа өмнө энэ БУРХАН багшийн сургаал гэж нэг ном байдаг. Энх-хоёр энэ орчуулга нэг би Хадбаатар гэдэг хүний орчуулга би Шагдарсруу эмч 3 хүний орчуулга. Энэ номыг би нэг 2 жил гарan уншсан. Ер нь би зүгээр одоо залуучууд хэлвэл эхлээд энэ номыг уншмаар юм. Ганжуур данжуурын одоо тэр одоо олон ботоос шүүж авсан одоо юу нь бол ном нь бол БУРХАН багшийн сургаал гэж одоо энэ жижиг ном биш үү дээ. Энүүнийг би нэг 2 жил өгтөө уншсан. Тэрнийг үндснийхээ үндсэн дээр Ямсанбуу багшийн хичээд суусан надад ихээхэн одоо олцтой болсон. Ямсанбуу багшийн монгол хэлний онцтой чанар нь жилээс жилд сайжраад байгаа. Олон сайхан мэрэгд багш нарын хичээлийг сонсоол нь сэтгэлдээ бид нар оршоогоол нь тэрнээс бас л үндсэндээ тусал нэмэгцээр байгаа л одоо бид яг энэ зам руу ортлоо төөрнө гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Тийм ээ. Тэгээ энэ зам мөрийн эхний шатн дээр эхний хөлөө тавьсан байна гэдэг бол бас их одоо буян зөв зам руу орж гэж байгааг үүд хаалга юм болоо гэж одоо анхлан хаалгын нээж байгаа хүний үед ингэж төсөөлж байгаа. 8 зөв зам мөр гэж ойлголт байдаг юунд. Тэрний 3-д нь байдгийн зөв амьдрах гэж.
Би эхлээд зөв амьдрах гэдгийг юу гэж ойлгосон гэвэл улаан чулуутын хогийн зүг дээр байгаа хүмүүс шиг амьдрч болохгүй гэсэн үг юм болов уу гэж бодож байлаа. Тэрнээс хойш ер нь 2-3 жилийн дараа за одоо мэдэхгүй энэ чинь улсын хурлын зарим гишүүн шиг амьдрч болохгүй гэсэн үг юм болов уу да гэж буусан шүү. А зүгээр шудраг ёсныхоо үднээс бол тэд чинь жинхэнэ та хэллээ тийм ээ. Хөдөлмөрөөр амьдрч байгаа юм. Шудраг ёсныхоо үднээс бол тэднийг зөв эднийх юу буруу болчиход байгаа. Өөрөөр яг одоо буддийн гүн ухааныг энэ одоо судалгааны материалуудыг эхний үзэхэд нэг ойлголт төрөөд дахиад нэг 10 хоногийн дараа дахиад үзэхдээ дахиад цааш нь юм орж ирээд ингээд улам нөгөөдөг чинь ингээд ундраад байдаг. Ундраад л одоо агуулга нь улам өргөсөөд ингээд л байдаг юм л да. Тэгэхээр би бас ингэж бодсон л доо. Ерөнхийдөө эхлээд юу ч одоо мэдэхгүй анхны ойлголтгүй явж байгаа хүн бол одоо би мэдчихээн гэж хэлэхэд их амархан байдаг юм байна лээ. Тийм ээ. Жохон ингээд нэг уншаад хэдэн хуудас эргүүлээд хэдэн ном уншаад тавьсны дараа би одоо юу ч мэдэхгүй юм байна шүү дээ гэж өөрийгөө голж эхэлдэг юм байна л дээ. Тэгэхээр та нэмсэн богшин хичээл 16 оноос явсан байна. Одоо ч 19 он. Одоо тэгэхээр та хэдэн курс яв, хэдэн жил суралцсан? Би яг нэг 4 жил орчим сурч байгаа юм. Тэр анхан шатны курс гэдэг юм самбуу багшийн курсыг одоо өндөрлүүлээд дунд шатны одоо юунд сургалтанд нь явж байна. Тийм ном судрыг судалсныхаа хэмжээгээр хүн даруй болдог гэж. Бясалгалыг аль хэрэг үр дүнтэй хийснийхээ одоо хэрээр хүн сэтгэлийн ариуслал буюу нисванаас нь жаахан багасдаг гэж. Уур нь багасна, шунал нь багасна, атааж өтөө нь багасна гэх мэтчлийн өөрөөр нисванаас идэр үндсэн юунууд нь багасна гэж ойлгодог. Зүгээр би их одоо ургуу болчихсон нисванаасгүй болчихсон гэвэл дэндүү холын зүйл. Зүгээр ер нь яг нөлөөлж байгааг ярахгүй хүнд нөлөөлөх нь зүгээр гарцаа байх. Өнөөдөр манайхан монголчууд боловсролыг мэрэгжилтэй болсныхаа боловсралтай болчихлоо гэж ойлгоод байна. Одоо инженер болчих байна, эмч болчих байна, юу бизнесийн одоо юутай болчих байна. Үнэхээр энэ бол мэрэгжил болохоос боловсрал биш. Боловсрал гэдэг чинь сэтгэлийн одоо ариуслал, сэтгэлийн одоо төгөлдршлөөр хэмжигддэг ийм зүйл юм шиг байна. Өнөөх том инженер чигээр тэрэг хийж байна. Нөгөөх том эдийн засагч хулгай хийж байна, авилга авч байна. Хуульчин ч одоо авилга авч байна. Одоо энэ сүүлийн үед хардаа. Тэгэхээр энэ боловсрал мөн үү? Тэгэхээр энэ чи өөрөлд нь боловсрал гэдэг ойлголтыг арай шинээр авч үзэх цаг болчихжээ. Тэгээ энэ үнийг одоо бид бас яамаар юм шиг байна. Энэ л утгаар нь буддизм хэрвээ сэтгэлийн хариуцлагатай болыг буддизм л үзнэ. Өөр хаанч. Сая энэ сүүлийн үед нэг юм энэ интернетээр яваад байна. Гадаадд сурч байгаа монгол оюутнууд тэр номын ярилцлага хийгээд байна. Тэгээ unlock podcast гэдэг нэг юм юунууд хоорондоо би Австралиас наг ярьж байна, Лондонгоос тэр ярьж байна гэж хоорондоо. Тэгээд тэднээс дандаа нөгөө англи хэл дээр баруун төглөгдсөн сэтгэл зүйн номуудыг хоорондоо яриад байх юм. Одоо би тэгж ойлгосон, тэгж үтж байна, ингэж үтж байна гэдэг ингээд. Тэрнийг би одоо гөр сонирхол сонсоод байсан чинь цэвэр буддийн гүн ухааны одоо агуулгатай юмнуудыг нөгөөх одоо тэр баруунд тэгэхээр барууны одоо бестселлер номууд яагаад энэ буддийн гүн ухааны агуулгатай болчихоо гэхдээ тэр хоёр юм байх шиг байна энд. Нэгдүгээр миний төрөчийн хэлдэг одоо нөгөө номд 3 орноос илүү баруунд илүү буддизмыг судалдаг болчихсон болохтой зэрэг тэндээс улбаатай тэр өөрөлдвөл тэгээ бестселлер номууд нь одоо ийм агуулгатай болчиход байх шиг байна. Хоёр талаас үнэн нэг л байдаг болохтой зэрэг үнэн рүү очиход одоо бурхан багшийн нээсэн тэр үнний сургаал руу сэтгэл зүйн өөрөлдвөл тэр судалгаа бас тэр лөө ойртоод байгаа. Ийм хоёр хандлага байх шиг байна. Сая нэг Америкт сурч байгаа ус Монгол охин ярьж байна. Гэхдээ энэ манай монголчуудад нэг буруу ойлголт байна. Юу юм гэсэн чинь бусдаас доор орохгүй амьдрна гэж яриад байх юм гэж. Энэ үндсэндээ атааж өтөө нөгөөх нь юу гэлээд байна л да. Яваад байна. Би болохтой зэрэг хүн гэдэг утга дотор зөв төлөвшөлттэй, зөв бодолтой, зөв зорилготой, зөв зорилгын төлөө зөв явж байгаа хүмүүсийг онцолж ирсэн л да.
Тийм тэр өөрөөр хэлбэл за та тэр буддист хүн болохын хувьд 8 зөв замаар явж байгаа хүнийг одоо зөв одоо төлөвшөлтэй байна гэж зөв байл гэдэг нэг дээр үе өгдөг. Зөв бай гэдгийн утгын цаана маш өргөн агуулга байдаг юм шүү дээ. Өөрөлдвөл одоохон 10 21-ээс татгал 10 цагаан буйны мөрөөр амьдр гэсэн тийм юмнууд л одоо байдаг юм шүү дээ. Тэгэхээр тэр утга нь илүү төлөхөө хэрэгтэй болов. Түүнээс биш одоо бусдаас дутуугүй байна гэдэл одоо шунаад байна шүү дээ. Бүгдээрээ уралдаж шунаад байхтай зэрэг чинь одоо бүр алиа алдаж өгсөн. Уул нь ер нь хүний амьдрал байна шүү дээ. Одоо таны нөхөр та хоёрын амьдрал бол ганцхан экземпляр. Нэг л хувь. Та хоёр одоо өөрөлдвөл нийгмээс тогтоосон хэмжээний төвшөнд байх бах. Би ганц хувь гээд би тэр яаж амьдэрсэн болно гэдээ одоо алиалцсан байж болохгүй үстэй. Тэгэхдээ заавал энэ бүгдээрээ торгон өсч би торгон өснөө. Жип хэмжээнд би уннаа. Одоо яаж яах юм тийм ээ? Одоо пансаг одоо орон суусан амьдэрч би заавал тэгж амьдэрх хэрэгтэй гэсэн энэ утгаар биш. Ерөөсө хүний амьдрал бол хүн ерөөсөө ертөнцийн ганцхан хувь шүү дээ. Одоо ихэр байсан ч л өөр. Тийм учраас тэр энэ үнийг буддизмд энэ талаас нь тайлбарлалт юм шүү. Тэгэхээр одоо та хоёрын дотор там гэж гараал байна, үйлийн үр гэж гараал шүү дээ, тийм ээ. Тэгэхээр үйлийн үр гэдэг маань яг сайн явбал сайн, муу явбал муу л гэсэн юм шүү дээ. Үйлийн үрийн хэлхээ бол хязгаарч тасрахгүй. Энэ нь бол яг өвгдээдс гэж бид нар ярьдаг тийм. Үеийн өвгдээдсийн хэлхээ тасрахгүй. Тэгэхээр өнөөдөр бол одоо чи зөв хүн байх ёстой. Зөв хүн байхын тулд зөв сэтгэлийг эзэмсэн байх ёстой. 10 хар нүгэл гэдэг чинь ийм байдгийн, 10 цагаан буян гэдэг чинь ийм байдгийн. Одоо хойд төрөл чинь сайжирч гэдэг юм уу, буян хишгэн тогтнож гэдэг юм уу, ийм маягаар тайлбарлагдах болов уу гэж би бодож байна л да. Тэгэхээр та одоо Бурхны шашныхаа үе таалгыг дөнгөж сөхөөд яваа надад тэгээд манай сонсогч залуучуудад хандаж 8 зөв зам гэдэг чинь ийм байдгийн шүү гэдгийг өөр ихээр та хэлж өгвөл ямар вэ? 8 зөв. Ер нь буддын шашны хамгийн суур ойлголт нь үйлийн үр юм шүү дээ. Үйлийн үр. Тэг сайн үйл бүтээвэл үр нь сайн байна. Улгай хийвэл буруу хурцвал одоо юу гэдэг худлаа ярил ингээд энэ дудал өрнөл заавал буруу гарна гэсэн. Энүүнийг учир шалтгааных нь үүднээс ойлгуулах. Ер нь би дөрэндөө хачин боддог. Энэ шинжлэх ухаан үйлийн үрийг нотолчихосоо билээ. Тэгвэл хүмүүс өөрөөр хэлбэл одоо нэг гайхамшигтай хулгайч хойд насндаа одоо яаж зов зүдэрч ямар амтан болчихсон байгааг л харуулчих юм бол өнөөдөр хүн хулгай ихэ байчна да. Тэгвэл ер нь яг оюун санааны хүрээнд энэ үйлийн үрийг маш нарийн тайлбарлсан одоо өгөрийн шүтэлцээ үйлийн үрийн юг маш нарийн тайлбарлсан ийм юмнууд учиргүй байдаг юм л да. Энэ үүднээс нь өөрөдвөл за би яагаад ч зөв явахгүй болохгүй юм байна. Энэ одоо хулгай хийж болохгүй юм байна, худлаа ярьж болохгүй юм байна. Ингээд одоо бүх ингээд ойлгочих хүн нэг би. Ерөөсөд ингэж л ойлгохгүй болвол түүнээс харанхуйгаар одоо мөргөөд залбираад ингээд тэгвэл ер нь яг мөргөд залбирах юм уу бурхан гэж одоо өөрөдвөл энэ гэм бүхнээ ариусгаж одоо сайн бүхнийг цогцлоосон ийм одоо бодгалыг бурхан гинэ гэд энэнийг одоо хамгийн одоо дээд юмаа гэж тэрэн залбирах бол сайн хэрэг. Буянтай үед тэрнийг одоо дагсан буян одоо танд ирнэ. Тэрнээсээ илүү буян юу гэдэг мөн чанарыг ойлгоод тэр мөн чанарын одоо үйл мөн чанарыг ойлгоод тэрэн дээр үндэслээд одоо сайн үдийг бүтээгээд сайн одоо зөв замаар явж байгаа хүний энэ үдийг ямсан багш 1000 дахин илүү гэж хэлдэг. Тэгэхээр одоо бодтой юу таг баг. Энэ одоо сайн үдийг л бүтээдэг л ийм залуучуудыг учир шалтгааны үднээс л одоо бүтээчих юм болвол өнөөдөр зүгээр. Ер нь өөрөөр хэлбэл бурхны шашныг энэ учир шалтгааных нь үднээс тайлбарладаг тийм арга стил
давмгайлах шаардлага буй болсон баха одоо. Нэвтрүүлгийн оролцогч автын инженер Д. Бухбат. Эрхэм сонсогчдоо та бүхэн Бид Буддист нэвтрүүлгийн шинэ дугаарыг хүлээн авч сонслоо. Жарзандам хөдөлгөөн төвийн дэргэдэх Зохист Аялгуу 89.7 радио 2019 он